За, би энэ доор байдаг нөгөө одтой юм байдаг штэ. Энэ энд байдаг нөгөө би тэрнэр мейкап руу орсон. Тэгээд би нэг нэгээр нь үзүүлээд хэр их хөөрхөн байна та нартай оноо өгч харуулна. Ер нь бол эхнийх нь юм сонин гэгээлэг юм байна. Надаас бол 10-аас 3. Дараагийнх ингээ юм хавтан улаан юм байна. Энэ юу юм биш. Энэ бол 10-аас 7. Үу, энэ ямар гоё юм. Дора. Бодгоос гал гарна шүү гал. Тэ? Йоо, та нар ч өөр өөртөө оноо өгч болно. Заавал миний дураар байх албагүй те. Тэгэхээр та нар оноогоо өгөхгүй бол би та нарыг энүүгээр зүгээр энэ модоор нь зүгээр ингэ штэ. Сэмбан. За, дараагийнх юу вэ? Би Энэ манай энэ дөнгөж 8 настай шүү. Тэгээ ямар хамаатай guys. Ямар ч тэ. 13 14 настай хүмүүс өөрөө энэгээ зодоорой. 10-аас 8. За, ер нь бол ингээд дууслаа. Тэгээд одоо өөр нэг бичлэг хийнэ. За, байж байгаа guys. Түр байж. Байж байж. Би удаан хурднаа. Би тэр Чи дургүй гэдэг. Үгүй. Дургүй гэдэг чи. Үгүй. Тийм. Үгүй. Дуустаа. Уус амар хийж. Намайг юм тийм. Өнөөдөр юу хийдэг байгаа юм? Би нэ. Таалсан уу та guys. Энэ бол би ус банан хоёр авчирлаа. Яг гэж авчирсан юм гэхлээр өглөөний цайгаа гэдгийг үү өсөж юм. Өнөөдөр худлаа хийж шүү. Өөрөө худлаа өдөр яг наад хэдэн цаг болж байна? Тэгсэн юм аа. Хоол идсэн өглөө. Bye guys. Манай дараагийн бичлэгээр уулзъя. Makeup.